Улсын хурлын дарга ирхэн шүдэ Монгол Улсын засгийн газраас 2021 оны 3 сарын 19-ний өдрийн улсын хурл дүргэн мэдүүлсэн хууль зүйн тусалцааны хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлцэхэсэх асуудлыг улсын хурл 2021 оны 3 сарын 25-ний өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаараа хэлэлцэн шийдвэрлэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын орон шилжүүлсэн. Хууль зүйн байнгын орооны 2021 оны 11-р тогтоолоор улсын хурлын гишүүн дэлгэр сайхнаар ахлуулсан улсын хурлын гишүүн Мөнх Баатар, улсын хурлын гишүүн Мөнх Цэцэг, Пүрүү Дорж, Учрал нарын бүрэлдэхүүнтэйгээр хуулийн төслийг байнгын орооны болон чуулганы нэгдсэн хурлаанаар хэлцүүлэхэд бэлтгэл ажлыг хангах санал дүгнэлтийг төсөл боловсруулах үүргүхэн ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлж, мэдээллээр хангах дэд ажлын хэсэгт холбогдох мэрэгжлийн хүмүүсийг оролцуулан ажилласан. Хууль зүйн байнгын хороо 2022 оны 1-р сарын 11-ний өдрийн хурлаанаараа хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан бөгөөд Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлаанд дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 4-р хэсэг заасны дагуу хуулийн төслүүдийг зүйл бүрээр хэлцсэн болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Инкхоер цагдан хорих байранд хүний эрх зөрчигдөж байгаа талаар Улсын хурлын гишүүн Инк хамглан үйлчлүүлэгч төлбөрийн чадваргүйгээ хэрхэн тодорхойлох талаар Улсын хурлын гишүүн Мөнх Хоргил өмгөөллийн үйлчлэгээ авсан иргэдийн хэдэн хувь нь улсын өмгөөлөгчөөр өмгөөлүүлсэн тухай тоон мэдээллийн талаар мөн Улсын хурлын гишүүн Сандаг Өчөр улсын өмгөөлөгчийн ажиллах нөхцөл нийгмийн баталгааг хэрхэн хангах талаар Улсын хурлын гишүүн Арднасэд ажлаас үнцэлгүй халагдсан өмгөөллийн үйлчлэгийг авах боломжгүй хүмүүст уг хуулийн төсөл үйлчлэх хүрээнд хамаарах хэсэг талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Инк хамглан улсын өмгөөлөгч нь хуулиар хориглоогүй хандив авч болохоор төсөл заасан бөгөөд энэ ашиг сонирхлын зөрчил үүсгэж болцсохгүй талаар саналаа илэрхийлсэн болно. Ажлын хэсгийн хуулийн төсөлтөй холбогдуулан ялгарлан гадуурхах хүүхдийн эсрэг гэмт хэргийг хохирчоос гадна шаардлагатай тохиолдолд хүүхэд хамгаалах байгууллага нийгмийн ажилтан мөрдөгч прокурор шүүгчээс гарсан гаргах хүсэлт түүнчлэн үл хөдлөх хөрөнгийн эд хөрөнгийг өмчлөх эрхэн зөрчигдсөн сахиргааны хэргийн төлбөрийн чадваргүй иргэдийг хамруулж үн төлбөргүй хууль зүйн тусалцаа үзүүлэх хамрах хүрээ хязгаарыг өргөжүүлэх зэрэг зарчмын зөрүүтэй 11 санал найруулгын шинжтэй 3 санал гаргасныг байнгын хорооны хурлаанд оролцогчдын гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Улсын өмгөөлөгчийн эрх зүйн байдал, ажиллах нөхцөл, нийгмийн баталгааг хангах зорилгоор улсын ахлах өмгөөлөгч, улсын өмгөөлөгчийн албан тушаалын ангилал зэрэглэл цалингийн хэмжээг тогтоох итгэлцүүрийг засгийн газрын батлах зарчмын зөрүүтэй 1 саналыг хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжээгүй болно. Хуулийн төслүүдийг анхны хэлцүүлгийг явуулах үед улсын хурлын гишүүн Сандаг Өчөр төслийн 19-р зүйлийн 19-ийн 1-3 заасны заалтад холбогдуулан нийслэлс алслагдмал дүүрэгт ажиллаж байгаа улсын өмгөөлөгчийг аймгийн төвөөс болон суманд ажиллаж байгаа улсын өмгөөлөгчийн нэгэн адил ажиллах нөхцөл нийгмийн баталгаанд хамруулах зарчмын зөрүүтэй санал гаргасныг хурлаанд оролцогчдын гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Түүнчлэн ажлын хэсгээс хууль зүйн тусалцааны тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн цэргийн албаны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаар засмын зөрүүтэй 1 санал Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн 1-ж түүний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх засмын зөрүүтэй санал 1 санал Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэр нь 1-ж түүний удирдлагын тухай хууль шинжилсэн найруулгад өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 1 санал тус тус боловсруулсныг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Байнгын хороо ажлын хэсэг болон улсын хурлын гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй саналыг нэг үрчлэн хэлдсэн бөгөөд зарчмын зөрүүтэй саналын томьёолол болон хуулийн төслүүдийг анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хууль зүйн тусалцааны тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг анхны хэлцүүлгийг
явуулсан талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та хүнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.